Монгол улсын 2016 оны хамгийн өндөр чансаатай 9 уяач Монголын чигшмэл хурлан морьдын хурд долоо уралдаанаас нэг түрүү, хоёр айраг, ардын хувьсгалын 95 жил үндэсний их баяр наадмаас нэг түрүү, дөрвөн айраг, засгийн газрын шийдвэртэй бүсийн уралдаанаас гурван түрүү, 10 айраг хүртсэн Дорнод аймгийн Баянтүмэн сумын харьяат Монгол улсын манлай уяач Ононгийн Батбэлэг 82 оноогоор нэгдүгээрт эрэмбэлэгдлээ. Ардын хувьсгалын 95 жил үндэсний их баяр наадмаас хоёр айраг, засгийн газрын шийдвэртэй бүсийн уралдаанаас хоёр түрүү, 9 айраг хүртсэн Төв аймгийн Сэргэлэн сумын уугуул Монгол улсын алдарт уяач Түмэн Дэлгэрийн Ихбаяр 32 оноогоор хоёрдугаарт эрэмбэлэгдлээ. Ардын хувьсгалын 95 жил үндэсний их баяр наадмаас гурван айраг, засгийн газрын шийдвэртэй бүсийн уралдаанаас хоёр түрүү, таван айраг хүртсэн Ховд аймгийн Дэрвэ сумын уугуул Монгол улсын манлай уяач Төвдөнгийн Бат-Цоож 31 оноогоор гуравдугаарт эрэмбэлэгдлээ. Монголын шигшмэл хурлан морьдын их хурд долоо уралдаанаас хоёр айраг, ардын хувьсгалын 95 жил үндэсний их баяр наадмаас хоёр айраг, засгийн газрын шийдвэртэй бүсийн уралдаанаас нэг айраг хүртсэн Өвөрхангай аймгийн Баянгол сумын уугуул аймгийн алдарт уяач Сантүндэвийн Хэрлэн 29 оноогоор дөрөвдүгээрт эрэмбэлэгдлээ. Ардын хувьсгалын 95 жил үндэсний их баяр наадмаас түрүү, засгийн газрын шийдвэртэй бүсийн уралдаанаас хоёр түрүү, таван айраг хүртсэн Дундговь аймгийн Хулд сумын уугуул аймгийн алдарт уяач Баярсайханы Лхагвачир 27 оноогоор тавдугаарт эрэмбэлэгдлээ. Монголын шигшмэл хурлан морьдын их хурд долоо уралдаанаас нэг түрүү, ардын хувьсгалын 95 жил үндэсний их баяр наадмаас нэг түрүү, засгийн газрын шийдвэртэй бүсийн уралдаанаас нэг түрүү, хоёр айраг хүртсэн Улаанбаатар хот Багахангай дүүргийн харьяат нийслэлийн алдарт уяач Ганбаатарын Буянтогтох 25 оноогоор 6 дугаарт эрэмбэлэгдлээ. Засгийн газрын шийдвэртэй бүсийн уралдаанаас нэг түрүү долоон айраг хүртсэн Дундговь аймгийн Өлзийт сумын уугуул аймгийн алдарт уяач Дэмчиг Цоодлын Эрболд 21 оноогоор 7 дугаарт эрэмбэлэгдлээ. Монголын шигшмэл хурдан морьдын их хурд долоо уралдаанаас нэг айраг, ардын хувьсгалын 95 жил үндэсний их баяр наадмаас нэг түрүү, засгийн газрын шийдвэртэй бүсийн уралдаанаас нэг түрүү хүртсэн Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын уугуул аймгийн алдарт уяач Эзэн мөнхийн Мөнх-Эрдэнэ 19 оноогоор чансааны 8 дугаарт эрэмбэлэгдлээ. Ардын хувьсгалын 95 жил үндэсний их баяр наадмаас нэг айраг, засгийн газрын шийдвэртэй бүсийн уралдаанаас хоёр түрүү, дөрвөн айраг хүртсэн Төв аймгийн Сэргэлэн сумын уугуул аймгийн алдарт уяач Сашкагийн Эрдэнэбат 19 оноогоор чансааны 9 дугаар эрэмбэлэгдлээ.